Баярмаа. Би чамд энэ нуурын уснаас ч илүү их хайртай. Энэ нуур чинь тэгээд ширгэчихвэл яах юм? Тэгвэл би чамд шөнө гялалзах тэнгэрийн оддоос ч илүү их хайртай. Өдөр нь яах юм бол чинь? Тэгвэл би тэнд бэлчиж яваа хонь малнаас ч илүү их чамд хайртай. Хонь мал чинь зуданд үхдэнэ шүү дээ. Баярмаа. Би чамайгаа үнсье. Юу гэнэ? Би чамайгаа ганцхан удаа үнсье. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Би чиний бодсон шиг охин биш шүү. Чи намайг их буруугаар ойлгож явсан байна. За. Тэгвэл намайг уучлаарай. Алдраа! Тэнэг юм уу? Хүн тоглож явах чи худлаа итгээд босоод яваад байсан. Эмэгтэй хүн чинь анхандаа ингэж худлаа жоохон сүрддэг байхгүй юу? Чи сүртэй байдаг байхгүй юу? Шууд зөвшөөрчвөл тэнэг байдалд орно шүү дээ. Тэгвэл үнсье. Яг гэдэг юм, ямар заваан юм яриад байгаа юм. Баярмаа үнсье. Болий, чи юун заваан юм яриад байгаа юм? Баярмаа үнсье л дээ. Чи ямар тэнэг юм, ямар заваан юм? Баярмаа. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Баярмаа. Чи намайг. Оо шавраа. Энд байсан юм бэ? Ядаж явах бас надад хайртай. Би яаж төрчихсөн юм бэ? Мэдэхгүй. За эрчүүд хонь аль хоньшоор тэл намайг авна биз. Алалц алалц алалц. Ямар. Баярмаа! Баярмаа, би чамд үнэн сэтгэлээсээ хайртай штэ. Баярмаа! Наа алдар чинь чамд худлаагаасаа хайртай. Баярмаа! Наадах чинь дотуур тамиртай шүү. Би бол гадуур тамиртай байхгүй юу? Э, Баярмаа! Би чамд хайртай. Баярмаа! Баярмаа! Чи арай энэнийг хачин юмтай гэрлэх гээд байгаа юм биш үү дээ? Хөөх юм яах вэ? Мөртөө өмчийн өрөө сайнтай. Ээж аав бид гурвын хүчин л өдий зэрэгтэй болсон байхгүй юу? Дээр нь бас надад хандатай. Аа. Баярмаа. Чи минь ботхон бор нүдтэй. Худлаа яриад байгаа. Юу яриад байгаа юм бэ? Танан цагаан шүдтэй. За, тэр нь ч арай юу юм бэ? Баярмаа. Чи яасан сайхан урт үстэй юм бэ? Болдоо, юу гэдэг байгаа юм бэ? Баярмаа. Би чамайгаа тэвэрье. Заваан юм яриад байгаа юм. Би чамайг тэвэрье л дээ. Ямар заваан юм яриад байгаа юм чи, болооч. Чи намайг юу гэж бодсон юм бэ? Болооч. На гар мар чи хаагуур яваад байгаа юм бэ? Болооч. На гараа аваач. Яана. Баярмаа. Одоо үнсье. Одоо үнсье. Чи болооч, юу гэж бодоод байгаа юм бэ намайг? Үнсье л дээ, Баярмаа. Чи болооч. Баярмаа. Чи ямар заваан юм бэ? Баярмаа, үнсье л дээ. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Баярмаа. Ямар Баярмаа. Оо шавраа. Би чамд хайртай. Баярмаа. Ямар ядаргаатай юм бэ? Хонь маландаа өгөхгүй юу? Э, Баярмаа. За та хоёртой ингэж маяглаж байхаар явж англи хэлээ сурсан дээр байх аа. Баярмаа! Баярмаа! Чамаас болж байгаа. Чамаас болж байгаа заяа. Чи яах гээд? Чи яах гэж ирсэн юм? Чи яах гэж? Чи яасан? Чи яах Чи яах гэж ирж байгаа? Чи яах гэж? Чи оош. Байдаггүй шүү. Тийм тамхи гэж юм байх байдаг юм. Чамаас нэг уул жуухан хийж байгаа сэтэл аваадах явъя. Оо лүдээ. Хүй. Гайгүй чамайг. Яаж байгаа улаан даавны өөцгөө хийж бай. Яава. Чи бүтэн цаг найтаах гэж арай ч нэг эвэлж явах чинь хамгийн бусдад хайчих юм. Би чамайг цагийн өмнө нэг цай байдаг гэж явуулаагүй юу? Чи нэг зунгаарлцсан, зууралдсан юм л энэгээр явах юм аа. Танай одомд одоо нэг яс мэлхий байсан бох уу? Өөгөх гэж л байна гэж юу юм яриагаа дуусгахгүй ингээд өмнөөс нь ингээд хоёр өгүүлбэр хэлж үүр цайлгаад байгаа. Үгүй чи тарагны аяга байна гэж юу? Аа тэр наадах. Архины Аяга гэж юу? Мэдэж байна аваа тэр. Юу нохой идэвэр байна чаа. Яв! Явг нь хай. За шүү шалав шалав шалав. Яандаа жавхлан минь яана яаж ингэж амьдран даа. Чи надад би ам цангаад өгөх гээд чи ойлгож байна уу? Йоо. Ямар хурдан уут юм бэ гэж үдэхгүй яа ям цангаад байна чи. Үгүй. Дахиад. Дахиад уухгүй одоо болоо. Дахиж уухсаар адил үүр цайлаа. Хөөш. Өө. Чи ер нь энд ингэж зунгаарлаж байж байхаар сумын төв ор. Сумын төв дээр улсууд барилга бариад байна. Тэнд нэг нэгэн хиймээр юм одоо. Зуурамгийн ажил байна мэд үү? Ядаж хэдэн төгрөгөнд хэрэгтэй юм аа даа. Хоёрдугаар гэвэл чи энэ царай муутай охиныхоо талаар бодож санаж байгаа зүйл байна уу? Одоо яаж хүнтэй суулгах вэ? Миний охин шиг царайлаг охин байхгүй гэж гуйцах гэж байгаа л да энэ. Хоёр царай муутай хүн л биеийг харахаар нэгэн царайлаг харагдаг байх ээ. Уухгүй болоо. Одоо бас аяга хоол хийгээдгүй шөнө дунд хоолтой золгох нь. За тэг. Танай ээж аав хоёр нь яхаараа чамд жавхлан гээд нэр хүсдэг байна. Үсрээл уумраа жав гэдэг нэр өгмөр байгаа шүү дээ. Нэр нь хүндэтсэн мө хог. Ай! Ай, юу хай вэ? Яач вэ? Юу вэ яач вэ? Яагаад вэ? Чи яагаад ч юм ямар мэ хай гээд гүйгээд явал да чи. Гүйгээч! Согтуу байхдаа аваа суудаг л буруутсан. Нөхөр шиг биетэй үнсэн царайтай охиноо яаж хүнтэй суулгая даа гэж. Уг нь ч дотоод сэтгэл нь их л даруй юм байгаа юм л да. Гаднаас нь харахаар нэг мөргүүлсэн сонсомоор шиг харагдаад байна. Аа тэр сэтгэлээ сэргээж нэг сэтгэрт авнаа. Хэдэн хүрээ хой тарлаа бэлчээчлээ. Энэ хэд автобус гослохолоогүй чи. За за. Тэгье. Юу гэ? Тэгье аваа. Би одоо чиний аав уу? Мэдэхгүй. Хуцсандаа чи. Ууг нь ч англи мангли хэл үзээд их хэл дөрвөн болоод байгаа шүү. Даанч гаднаас нарахаар л биш үү? За юу and father? Яах гээд байгаа юм бэ? Насанд хүрсэн охин хүнийг яах гээд байгаа юм? За яа. Нас бие хүрсэн охин хүүхдийг яах гээд байгаа юм бэ? Нялхам, нялхам, нялхам. Даанч царай муутай. Юу гэнэ? Юу гэцгээ юу гэцгээ. Ой. Над копианагаас хичээч. Копиана гэдэг чинь юу лээ? Копиана. Англиар харцаа копиана гэдэг. Хэрвээ сүүтэй бол моло копиана. Аа, манайх ямар копиана чанах биш дээ. Дандаа л моло копиана чана шүү дээ. Миний охин халуун наранд хамаагүй битгий яв аа. Хөөх. Лиска Юу гэсэн үг вэ? Халуун дэвсгэр аймаар цангацсан байна гэсэн үг л дээ. Аа, за надад англи хэлээ сайн үзнэ шүү миний охин. Аха. Лиска маракас лукус лүбэр ну куппранэс цэпэдэ түдүнэрмняс ямар гоё үг вэ? Юу гэж вэ? Хүн төрөлхтөн хайр сэтгэл байхгүй бол хөөрхийлөл таяа Владимир Ильич Чапаев ямар гоё юм бэ? Тэр Чапаев гэдэг нь бодвол эрдэмтэн хүн байх даа. Аха, Гонконгийн эрдэмтэн. Юу, Гонконг гэж улс байх уу? Бай, нөгөө шаварсны гэрээ нутаг. Шаварсны гэр чинь хэн билээ? Нөгөө хөгжмийн зохиолч. Аа. Ла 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 тэрийг зохиолсон хүн. Аа, тийм л дээ. Аав нь чамтай нэг юм ярьд юм уу гээл. Аха. Ер нь хүний дотоод шинж чанар ариун байвал болоо тэр. Гадаад зүс царай муухай бол өөр хамаагүй. Хэнд хандаж хэлээд байна? Хэнд ч биш ээ, хэнд ч биш. Жоохон үгийг бодож яримаар юм та. Аав нь охиноо хэлээгүй шүү дээ. Хөөе. Баярмаа. Баярмаа. Хөөе. Миний охин хамаагүй битгий таккулаар хөөш. За, сайн байна уу? Сайн сайн байна уу? Энэ мөнхийн хаагур нутаг гэж байна. А, энэ урд дэнж дээр байгаа. Аа, за. Та манайхаар орж яах гээ? Чи юу юм? Шинжчин юм уу юу юм? Панчин манчин юм. Баг доромжлоорой. Тэр айлын ганц наран гэрэлтсэн охин нь байна шүү. Оо, за. Лоска Коперникус Копер Пресли паден. Юу гэж вэ? Аав гэртээ байж байгаа очиод уулзахгүй юу гэж байна. Аа, за, одоо яв би очив. Көскэмэн преня. Бас тагаа юу гэж вэ? Манайхаар тавтай морилоорой гэж байна. Чөө. Эднийг ч одоо Баян-өлгийгөөс нүүж ирээгүй л байна л дээ. Дэлгэр сайгаа. Өө. Нааш ирээ. Аа. Тэр модны зах дээр нэг жижигхэн юм. Юу? Хөдлөөд байгаа шиг байх юу? Юм харагдахгүй л байна даа ааваа. Юу гэнэ? Юм харагдахгүй байна уу ааваа. Би чиний аав уу? Мэдэхгүй ааваа. Хаажгүй. Өвөө. Чи нааш ирээ. За. Тэр модны зах дээр нэг жижигхэн юм сүйтгэнээр хөдлөөд байгаа юм. Лээ. Хөө. Хонгор халзан морь уначихсан. Шар саатай торгон дээлтэй. Бор шар улаан оройтой малгай өмс. Үгүй. Малгайных нь орой нь буруу зангидсан юм аа даа. Шар дурдан бүстэй, ногоон шарваартай, бор гуталтай. Байз. Хөө, Эрдэнэ засгийн унагыг дуулдсан том биетэй эн чинь хэн билээ өө? Хэн байдгийг? Эрдэнэ зан л байна. Гайгүй чамайг. Хаа дэлэг сайхан. Өө. Тэр үнэтэй эдлээ бэлдээд сүүдэр ширээд саадах. За ааваа. Гэж очиж туслаач. Оо, за. Үгүй явж. Чамд би хэн гэдгээ үзүүлье гайгүй. За, Мөнхөө. Тарган тавтаа сайхан зусч байна уу? Байгаа. <laughs> Монгол хүн байна да. Мэндлэх хүндлэх ёсоо арай мартчихаагүй байлтай билээ, Мөнхөө. Мартаагүй. За, тэгээд сонин сайхан юу байна даа? Юу ах вэ? Энэ дээр нэг хоёр зурам хөөцөлдөө. Жоохон юм хөөцөлдөг болж тэ хөөрхий. <laughs> Худлаа тоглосон. За, чамтай нэг уулзаатал ирлээ дээ. Хэрэг болохоор манайхыг зорьдог болж тэ. Монгол хүмүүс байна да нэг нэгэндээ хэрэгтэй бол дээр юм биш үү? <laughs> Сайн байна уу? Уучлаарай, энэ бөгж даагдахгүй тэгээд л. Аа. Чи ч харин аваа гараа даадаг юм байна. Би чинь хоёр хуруундаа бөгж зүүснээс хойш хоёр мутармаар мөрнөөсөө дээшээ гарахаа больсон л доо. Тэгэхдээ яах вэ? Монгол хүн байна бас мэндлэхээ ёстой. 1 2 3. За, сонин сайхан юу байна даа? Тамилдаад. Наадах чинь нээрээ хүүхдийн тоглоом биш үсттэй аа. Эд мэдэхгүй хүн эдийнээр гутаана гэж. Дондог дулам хадны үеэлэгч нь барьж исэн гэсэн. Би яаж мэдэх вэ? Хөөхөн жижигхэн авсаархан ч юм уу? Өвөр мөвөр хүндрэхгүй аа. Ер нь бас нэг иймэрхүү юмтай байвал зүгээр л юм байна. Аа. Би хамарны яваад байна. Гүй чи. Чи одоо би чи хамарны нүхнээс нэг жоохон томхон юм байна л даа. Баг шиг дамшиглаарай да та. Торгон тавтаа сайхан зүсч байна уу? Алдаж хагалав. Аа? Надад хүнддэх юм шиг хэрэггүй. За. Аа за. Юм уу хөө? Уул нэг аяганы амсар зуучвал зүгээр л байх юм даа энэ чинь. Аль аягандаа хийж гэдэг юм чи. Энэ хүннүгийн үеийн зэс аяга. За. Энэ орчин цагийн Монгол аяга. Энийг их гарын мөнгөн аяга гэдэг юм. Одоо чи ч бараг <coughs> мэдэхгүй л байхаа та. Таны энэ их буяныг би даахгүй юм шиг байна. Тэгэхдээ яг эрт дээр үеэс монголчууд өөрсдийн гэсэн аягтай явсан юм гинлээ. Би чи яг хувьдаа нэг өөрийн жижиг гарын мөнгөн аягтай явдаг юм. Тэрэндээ цайгаа ууч. Энд хийчих. Дүүргээд хэрэггүй байхад 3 хоног уудаг юм. Моло копиона уу да. Аа. Хэл мэдэхгүй хүнтэй ч одоо юугаа ярих вэ? Эдээр бие чимэхээр эрдмээр бие чимээ гэж. Дөнгөж сая би танд англиар сүүтэй цай залгилаа гэж байна. Оо за. За гэдэггүй маа. Манай англичууд наадахыг чинь око гэдгийг. <laughs> За око око. За юу гэж юм? За чиний гуйх гэж байгаа юм чамраг байхгүй л байхаа да. За би өөрөө бол гуйх сонирхол бага байна. Одоо юу гэдэг юм бэ? Хүмүүсийн шахалт шаардлагаар гэдэг юм уу да одоо. Тий. Юу хадаг яндар болоо явчих. Байхгүй. Зээ. Өлзийн учрал бүрдсэн энэ сайхан өдөр та бид хоёрыг уулзуулаа гэсэн биз ээ. Байхгүй. Зээ. Буга намандаг нь манайд байдгийн байна. Булга зүүдэг нь танайд байдгийн байна. Энэ хоёр сайхан эрднийг нийлүүлвээс эрдний шижир алт болох болов. Охины чинь гуйж явнаа. Байгаа. Миний муу ганц охиныг үү? Аа. Яг. Энэ цай юу ч болоогүй гэж бодоорой. Шинээр эхлэе. Амархан хөтдөг байж тээ. За. Яас бэлэн болсон уу? Зээ, буга намандаг нь манайд байдгийн байх, булга зүүдэг нь танайд байдгийн байх. Энэ хоёр сайхан эрднийг нийлүүлвээс эрдний шижир алт болох болов гэж. Охины чинь гуйж явнаа. Өгөхгүй. Оо тэгвэл болчих. Хүй хүй. Тоглож бай. Тийм байлгүй дээ. За. За жоохон хүнд орох гэсэн чинь болохгүй юм шиг байна. За. Асуудал нэгэнд ойлгомжтой болсон бол хоёул ажил төрөлдөө орвол яасан юм? Тэгээ тохио. За би бодож байна. Ер нь бол найрыг нүсэр хийнэ. Зөв. 7 8 хоног найрсан чи яах вэ чи? Зөв. Нэг төр байна. Зөв. Бас би ингэж бодож байна. Сайхан наадам зохион байгуулвал яасан? Зөв. Бөх уралдуулъя, морь барилдуулъя. Бөхч уралдахгүй л дээ. А тийм юм. Би жоохон сандраад. Юу яа? Би ерөөсөө ингэ наадам хийх гэж байгаа юм бол өөрийнхөө Нөгөө галширын угшилын хэдэн хурдан буян бие. Тэрийг чиний нэр дээр уралдуул юм мэдэв. Үгүй чи яахаараа галширын угшлын адуу чинь танайх болчдөг юм чи. Чи манайх юм чи манайх байлгүй яах вэ? Тэр чинь манайх л даа. Аа? Ийм учиртай юм байна лээ. Та нар энэ талаар бас нэг жоохон ойлголтгүй явдаг юм байна лээ. Би тайлбарлая л да. Манай өвөг эцгийн эцэг чинь их сайхан өгөөмөр хүн байж л дээ. А танай өвөг эцгийн эцэг чинь их үгээгүй ядуу хүн байсан юм байна. Тэгээд яг манай өвөг эцэг нэг галширын угшлын адуунаас нэг хөөрхөн унага бэлэглэж. Тэрийг та нар үе удмаараа өсгөж үржүүлсээр байгаад өөр юм шиг бодож явдаг чи их буруу шүү. Галширын угшлын адуу чинь манайх юм байгаа. Та жаахан үгээ бодож ярина шүү. Галшир угшлын адуу манайх гэдгийг энэ нутаг даяараа мэдж байгаа. Чи ч мэдэж байгаа. Чиний хамраас гоож нус хүртэл мэдж байгаа шүү. За мөнхөө. <laughs> Энэ хүүхэндээ гэж ярихад манайхан голдоо нэртэй төртэй, нэр хүндтэй, өв хөрөнгөтэй айл гэж бодож явдаг. Би ч гэсэн энэ сайхан нэр хүндийг өөрөө авч явж байгаа гэж бодож байгаа шүү. Чи явж үз. Аа? Яв гэж байна чамайг. Чи намайг хөтлөх юм чи. Яв чи. Чи яв гэж чамайг. Би гэртээ байна. За мөнхөө гой. Ганц юм хэлчих. Аа? Ахис танаа босгыг би хэзээ ч алахгүй гэдгийг үеийн үед удам судар үр хоочтой үргэлж захиж явах болно мэдэв. Яв яв. Чи өөрөө яв гэж чамайг. Чи би гэртээ байна. За. Чи дугаа эндээс яв. Царай муутай охин чинь гуйсан нь буруу болсон юм байна л даа. Хөө. Ахиж хэзээ ч энийг хэрэгжихгүй гэдэг би чамд амлчих. Царайны сайхнаар молоко пиано чанадаг цаг өнгөрсөн мэдэв чи. Галшир угшлын адуу хэний угшлын адуу вэ? Галшир угшлын адуу бол манай аавын угшлын адуу. Танай аав чи. Мэдэхгүй. Би чиний аав биш гэж хэд удаа хэлдэг юм бэ? Манай эзний адуу гэж хэл мэдэв. За. Галшир угшлын адуу хэний угшлын адуу вэ? Галшир угшлын адуу бол манай эзний угшлын адуу. Галшир угшлын адуу хэний угшлын адуу вэ? Галшир угшлын адуу бол манай эзний угшлын адуу. Галшир угшлын адуу яагаад манай эзний адуу вэ? Яагаад гэвэл манай эзэн өөрөө галшир угшлынх болохоор адуу нь галшир угшлынхаа. Буцаад дуугараа. Би адуу малуу. Үгүй. Манай эзний өвөг дээдсээс эхлэн өвөлж ирсэн учраас манай эзний адуу гэж хэл мэдэв. Аа. Галшир угшлын адуу яагаад чиний эзний адуу вэ? Яагаад гэвэл галшир угшлын адуу чинь манай эзний өвөг дээдсээс уламжилж ирсэн болохоор манай эзний угшлын адуу. Та хоёр чи юу яриад суугаад байгаа юм бэ? Баярмаа. Юу угшил мөгшил. Яв. За. Тааралдсан хүн болгондоо наадахаа хэлээ мэдэв чи. За. Галшир угшлын адуу бол манай эзний угшлын адуу. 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 Юу яриад л яваад байгаа юм бэ? Юу ярих гэж тан шиг царай муутай амьтнаас болж би амьтны элэг доог болж байна. Наа царай гэсэндээ жоохон анхаарахад яадаг юм. Бялтааны хохироод унтсан ханаш шиг царайтай юм. Анх уйлдаж байхдаа анхаарахгүй яасан юм. Охин за. Одоо энэ гэрт чинь насаараа шавар бурхан шиг суун за. Охин за. Гүргээ чинь зүгээр. Алдраа гэдэг нэг залуу мэдэх билүү? Яасан? Алдраа яасан? Сая аав нь ирээд явлаа. Чамайг гуйж ирж байгаа юм гэнэ. Тэгсэн мөртлөө бас манайхыг дээрлэх санаатай. Аав нь үгүй гэж хэлээд явуулчлаа. Яана. Алдрааг аав байсан юм уу? Аа. Халан эцгийг таньдаггүй би ямар тэнэг охин бэ? Ааваа. Та очоод буцаагаад аваад ирээд намайг гуйхад өгчих л дээ ааваа. Аа, энэ голоор нэг сайхан залуу байна. Аав нь зүгээр дуртай залууг нь мөнгөөр зодоод аваад мэд. Тэгэл дээ би танаас гуйж штэ. Үгүй гэж байна. Би Алдраад хайртай штэ. Ааваа та би танаас гуйж байна. За тэр хайр сэтгэл мэтгэл донгосох яах вэ? Надад Алдраатай суух ийм ноцтой шалтгаан байна гэж хэлээд мэдэв. Адаглаад. Алдраа бид хоёр. Аа гэх юм уу? Чи хэдий зовонд аа гэчдэг хогоо чи аа. За. Эмэгтэй хүний амьдрал эмэгтэй л хүний амьдрал байдаг. Нэг хоёр удаа аа бол хамаагүй мэдэв. Биш ээ. Аа. Аа. Тэгээ хоёр гурвын хооронд ялгаа байна уу даа? Биш ээ ааваа. Хожаач! Энэ их ажлын хажуугаар хэдий зовонд аа гэж явж байдаг чи. Суулгахгүй гүйцээ. Тэгвэл та ганц охиноос. Саллаа гэж бодоорой. Юу гэсэн үг вэ? Би нууранд живж үхнэ. Царай шиг амтхан боддог хүүхэн шүү энэ. Суулгахгүй. Яах вэ? Тэгээд үхэн л биз. <laughs> Өнөөдөр хоёр дахь өдөр. Тав дахьд намайг гаргачихаарай. За явж үхье. Би үхнэ за. За. Сонин юм би. За миний охин. Явж нэг учрыг олж ирэх ёстой. Хурдан яваарай аав аа. Ухаантай аав шүү. Алтраа. Эр хүмүүсийн хооронд иймэрхүү нэг жижиг сажиг маргаан байгaalгүй л яах вэ? За. Юу билээ? Аа нээрээ ёс төрөө хийхгүй бол энэ чинь болохгүй. Тийм юм. Аа яах вэ? Одоо урд нь хийсэн. Гэхдээ одоо яах вэ? Яг ёс төрөө хийсэн болохгүй бол бас болохгүй шүү дээ энэ чинь тийм ээ. Ээ булаг намдаг манай булаг мулаг танаад байна. За. Оо би нэг юм мартсан байна нээрээ. Энэ миний хүү. Алдар. За. Хадам аавтайгаа танилцтай. Сайн байна уу? Үгүй юу. Ийм жигтэй адилхан улсууд гэж байдаг бас аа. Газар дээр ганц юм яах. Буурлын буян байна, нэр төр байна. Ганц үгээ жаргаана. За. Нөгөө хотынхны хэлдгээр та хоёр ч нөгөө канондоо тавьсан юм шиг л харагдаж байна. Нээрээ би бас нэг юм бодлоо. Ер нь сайн нарийн нягтлаад бодоод байсан чинь гашийн удам наадах чи танайх байсан. За одоо чи яв чи яв. Чи яваа. Үгүй чи яв л Чи яв. Би чамайг ав. Чи яв. Чи Чи аваа. Чи авъя гэд болохгүй шүү. Энэ тухай ярихаа болио хийлээ. Тэгэхээр найр наадмынхаа тухай ярья. Ер нь би ингэж бодлоо. Ингэвэл яасан юм бэ? Найрыг манай шавартай хүндэд хийчих. За. А наадмаа манай үхэртэй хүндэд хийчих. За ингэх юм бол ёстой нэг дэн чотоолгосон сайхан наадам болж аа. Энэ хавийн нутаг орны хүмүүс жилжингээ ярих яриатай сөрдүүлээд сайхан хорин болно доо. Аа? Чи үхэртэй хүндээ яхаараа танах болчдөг билээ. Өө юу яагаад гэж? Энэ чи манай эгчтэй болсон. Үгүй энэ нутаг чинь манай өвөг дээдс хэдэн зуун жилээр нутаглаж ирсэн нутаг шүү дээ. Би чи манай эгчтэй чи. Үгүй тэрийг одоо хүртэл мэдээгүй юм аа? Ээ. За энэ тухай ахиад тайлбарлахаас ийм учиртай юм байна лээ. Танай өвөг эцгийн эцгийн эцэг чинь цагаач хүн байсан юм байна лээ. Тэгээд яг та манай өвөг эцгийн эцэг хөөрхий өрөвдөөд өөрийнхөө үхэртийн хөндөгөөс нэг жижигхэн газар өгсөн юм байна. Энийг та нар үе удмаараа дамжиж нутагласаар байгаад өөр юм шиг бодож явдаг чинь их буруу шүү. Үхэртийн хөндий манай ах. <laughs> Ер нь энэ өвөг дээдсүүд энэ тухай энэ үр хоочтой хэлэхгүй бол дараа нь иймэрхүү шалих шалихгүй маргаан гарч энэ чинь муудалцах янзтай. Цэг үе хогнод үү чи. Инээвэл хинчгэл инээ шиг бол. Үхэртийн хөндий манайх. Манайхаа. За яг уурлаад яг энийг зохицуулчих болно л доо тэгвэл юу яа. Ингээ. Хэдүүлээ манай шавртын хүндэд айлсаа буучих. А? За. Тэгээ хүүхдүүдээ манай үхэртийн хүндэд буулгачих. Үгүй тэгээд чи болоо шүү дээ. Худ өргөд одоо энд чинь хэрэлдэх шаардлага байхгүй л гэж бодож байна. Аа? Чи манай гэдэг юм. Үхэртийн хөндий манайхаа гэж би чиний над толгойд чинь монголоор ярьдаг юм шүү. За яах вэ? Ганц хүүгээ бодоод төвчий та энэ удаа. Үхэртийн хөндий манайх юм баг мó. Үхэртийн хөндий манайх гэж байна. Манайхаа. Манайх гэж байна. Чи чи манайхаа. Би чамд монголоор манайх гэж байна мэдэв. Чи манайх гэж байна. Манайх манайх гэж байна. Манайх манайхаа. Тэр газар манайхаа. Тэр газар манай. Тэрний саатгаа манай. Бүр цаашаа бүгд манайх болоо цаашаа чи. Юу ярихаа? Чи яаж уурлаад байна вэ? За уучлаарай найз минь. Би уурлахаараа бас нэг иймэрхүү жижиг сажиг первич гаргачихдаг юм аа. За тэр яах вэ? Хоёул хуримынхаа тухай ярья. Тэгэхээр ингэж юм. Дахиад нэг уурлаад байгаа. За чи одоо энэ тухай хэрэггүй энэ тухай хоёулаа мартъя. Өөр юм ярья. Хуримынхаа тухай ярья. Тэгээд нэг уурлаад байгаа. За яах гээд байгаа юм те найз минь. За тэр нэг уурлаад байгаа. Үгүй за хуримын тухай ярья. Юу яа? Тэгэхээр хөндий манайх. Йоо, чи болио төгөлдөө чи. 20 хөндий манайх. Манайхаа. Үхэртийн хөндий манайх. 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 Үхэртийн хөндий манайх. Манайх. Үхэртийн хөндий манайх. Манайх. Үхэртийн хөндий манайх. Манайх. Манайх гэж байна. Манайха. Чи юу яриха? Тэр газар манайх гэж би чамд ямар удаа хэлсэн ба? Чамд ямар удаа хэлсэн ба би? Тэр газар манай гэж би чамд зуун хэлсэн шүү чи. 花呀，不是啊，我从业了啦。我从业是你呀。我要么那个马拉瓦对了，你那个真马拉瓦了啥去？是吧？不是呀。对呀。哎呀。Ийм гэж байдаг. Үүнийг чи бас олон жилийн өмнөөс мэднэ дээ. Аа яа яа. Арай тийштэй. Аваа. Зуваа. Юун зуваа? Аа? Юун зуваа? Хурим хэзээ товлогдсон? Тэр зуваа. Юун зуваа? Юу яригдах юм бэ та чинь? Хадам аав чинь зуваа. Юу яриад байгаа юм бэ? Мэдэхгүй. Зуваа гээд л яваад гэлээ. Алан ч гэж байгаа юм хэдэн ч гэж байгаа юм. Эднийхэн ч тэр чигээр нөгөө нэг юу вэ штэ? Юу? Үгүй ягаа нөгөө нэг юу? Юу вэ? Яг нөгөө урагшаа нөгөө нэг Юу яриад байгаа юм бэ? Та тодорхой яриач. Үгүй би чамд тодорхой яриад байгаа юм шиг эднийхэн тэр чигээр жунгаа улсууд байна гээд. Жунгаа гэж юу юм? Жунгааг нь нөгөө хужаа. Как Юу гэнэ? Та худлаа хятад гэж тоглоод байгаа байх үү? Иймаар тоглодоггүй юм миний хүү мэдэв. Иймаар тоглодоггүй юм. Монгол хүн ингээд хэвцээд байгаа бай. Ингээд хэвцээд байгаа уу? Ингэж хүнийг мөргөх үү? Ингэж явах уу монгол хүн? Оскар капканы алдрам моловие. Юу гэнэ? Тэгсэн чи би алдраад хайртай штэ л гэж. Гэтэ би алдраад хайртай штэ. Оо! Ямар үхсэн элэнцэг бөөрөнцөг нь чинь хайр сэтгэл. Би чамд хэлээд байна. Хятад улсууд байна гээд. Өнөөдрөөс эхлэн над хагас галзуу анги орхи. Сурвал сурсан шиг сур. Сурч чадахгүй бол Монголдоо зөвхөн монголоор яри. Миний эх нутаг дээр суурьшиж чад. Миний газар нутгаас булаацалдана гэнэ чи. Намайг л амьд дээр энэ алдраатай сууна гэж ам ангаагаад үзээрэй чи. Аваа. Баярмаа. Чи бид хоёрын хайр дурлал энэ бүхэн ямар хамаатай юм бэ? Би чинь чамдаа хайртай Баярмаа. Мэднэ. Гэхдээ би энэ асуудлыг ганцаараа шийдэж чадахгүй шүү дээ. Чи намайг ойлгож байгаа биз дээ. Хаяа. Тэгвэл би чамд бүрэн итгэж болно ба? Би ганцаараа баймаар байна. Чи яваад өгөөч. Сайхан хүүхэн шүү. Чи яваад өгөөч, би ганцаараа баймаар байна. Эрдэн. Иш. Энийг амьтны байж байгаа. Чи босооч. Хэзээ Монгол эр хүн чинь гэргийнхээ өмнө сүрдэж суудаг байсан. Одоо маландаа яваач. Та өөрөө яваа. Юу гэнэ? За чадлаа тоглосон юм аа. Тийм байлгүй дээ. Баярмаа. Би чамдаа энэ нүдэн нуурынхаа уснаас илүү хайртай. Мэднэ. Аава!. Тэгье.